Монгол бахархлыг дэмжигч говь хувьцаат компани. Монголы великого хана Батыя разгромили объединенное полчище рыцарей, спасли православие от нашествия римских католиков и установили мир на широких славянских просторах. Алын язгуурт монголчууд хулангийн унгыг дөрөөлж татах ном тахир сэлмээр дэлхийн дайдыг номлон хэмжиж их цаазыг тогтоо. Монголчууд хатаагсан ил дээр бус агарсан сэтгэлийг сүүгээр гагнаж орон зүгийн мандах нарнаас өрн зүгийн нарийн шингих газар хүртэл Монголын их хамрагамглан унхаглав. Дэлхийн монголчууд зориуллаа. Монгол Тулгатны зүүн эрхэм. Эрхэм та бүхнийхэн амар амгалан айлтгая. Энэ удаагийн Монгол Тулгатны 100 эрхэм өндөр үүдээ нээж байна. Та бүхэн харж байгаа бах хоёр улаан сандал эзэнгүү байна. Энэ бол манай нэвтрүүлгийн хамгийн анхны онцлогтой, хамгийн сүүлчийн онцлогтой дугаар байгаасаа гэж бид хүсэж байна. Уул нь бол энд зочин маань заларч тэнд агуу их яруу найрагч лавгсран маань сууж байх ёстой юм. Цагийг бид эргүүлдэггүй, хорвоо өөрөө эргүүлдэг юм байна. Энэ удаагийн зочин Монгол улсад өнгөрсөн 160-аад оноос өрнөсөн аж үйлдвэрийн хувьсгалыг манлайлан удирдсан Монгол ардын хувьсгалт намын Төв Хорооны улс төрийн Товчооны хамгийн сүүлчийн бүрэлдэхүүний гишүүн Монгол Улсын хөдөлмөрийн баатар Паавангийн Дамдин оролцож байгаа юм. 100 эрхэм нэвтрүүлэг бол 1-2 сар хийгээд бүтдэг амархан ажил бол биш. Энэ цаг хугацаанд Дамдин тайгаан сувд Төвшин баяр хоёр маань Дамдин 29 настай Монгол Улсын сайд болсноос хойш 60 жил төрсөн нутагтаа хөл тавиагүй байхад нь 18 оны намар увс нуурын цэнхэр хөвөөнд их сайхан ярилцлага хийсэн байна лээ. Тэг өнөөдөр хоёлоо сайхан овон дээр гарлаа. Тэр би бас их гой бодож байсан. Танаас асууж байсан шүү дээ. Өмнө нь та ээжтэйгээ ирж өгөөс ээж сайд болчиход ээжтэйгээ зөвхөж ирсэн гээд. Өнөөдөр ингээд уул овон дээр гарахад юу бодож явах юм. Тэг одоо маш сайхан санагд. Уул овон байгуулдаг чи яг хэвээр үед юм биш. Миний ээж явуулсан газар тэр чигээрээ, миний гүйжсэн газар тэр чигээрээ. Тэр дундаа ингээд ийм сайхан их нутагтаа, ийм сайхан хүүхдээ ярилцлагыг сууж байгаа учраас тэр сайхан онгойгоо энэ нөхдөд ялангуяа энэ баатар болнод цаасан болгоомсгтөө мастер хүнтэй. Тэгээ мөр тэн ороод өөр сэтгэл уйлдаад сайхан онгойд л яриулах юм байгаа шүү дээ. Бид нар ч бас за ингээ өнөөдөр одоо тантай уулзж байгаадаа миний сэтгэл маш өндөр байна. Тэгээ энэ алс хол Монгол Улсын баруун хязгааруулах нутагт одоо та төржээ. Тэгээ цэл залуухан одоо 29 настайдаа та
Монголын төрийн сайд болсон байна. Одоо тэрийгэ ярина. Тэгэхээр тэрнээс өмнөх амьдралыг бол төдийлөн бас мэдэхгүй байх. Өсөх нас, сэрийн зэнд хүрсэн насныхаа талаар та хөөчлаач ээ. Тэгээ би өөрийнхөө асуудалд хариулах өмнө нэг юм хэлмээр байна. За. Өөрөө чинь би Монголын ард түмний шилдэг хүүгэнэ гэж үзээд нэг дайрад бол баяр хүргээ танилцчих юмс гэж бодсоор байтал 10 жил өнгөрчээ. Харин одоо өнөөдөр надтай ярилцдаг ихээр миний төрсөн нутагт хүрэлцээс явуулах нь их баярлж байна. За миний залуу насны тухайг бол би энэ нутагт 1931 онд төрсөн. Зинхэнэ юугаараа бол би 30 онд төрсөн л дээ. Яагаад нэг нас яачихваа гэвэл ахын тэнд санхүүгийн дээгнөхөн бэлтгэл ингээд орох гэж байхад тэнд очиход 15-аас доош насны хүн авнаа. Гэхдээ одоо 2 нас дараад хууль ёсоор миний одоо сургуульд бүртгүүлснээр ингээд 1931 он бол. Алсан мянганы уусан суудлаас асуулан өндөл зөөлөж Азгын ноцох харваачин хас цагаан сум хан шонхорын шонгалтаар хашлаг даван эсгэрч бүтэн дугуй тойрмын сэцэг бүхэл зүүлэнхэн буг цагаан хасааг хав зүүлэн ханаруулав. Сэцэм Монгол Улсын ухаан төрлөг үндэс зөвлөн шуугаж азрыг хийг багтуулав үл өсөхөн мөргөлж тэнгэр эцгийг баясгав. Монгол Тулгатны зүүн эрхэм. Энэ хянууны анхны ярилцлагыг Монгол Улсын нэртэй ардын жүжигчэнтэй гой сайхан сувдатаага хийж яваад би баяртай. Хөгшин намайг бол бас чимж байгаа хэрэг байхгүй юу? Усмус мэрэх зүгээр байна. Зүгээр байна. Дамдингой ээжтэйгээ байсан хамгийн дурсамжтай үе чинь танд одоо бууж гэнэ үү? Буулгүй. Ээж их гой хүүхэн байсан шиг байна. Намайг баг байхад салаад тэр одоо миний одоо угалж байгаа пааван дархантай суусан байхгүй юу. Ахыг миний ах бол 7-тай байсан баг. 7-тай хүүхдээ орхиод хүнтэй сууна гэдэг чинь хэд зэргийн хүн гаргамгүй зүйл байхгүй юу. Миний аав бол одоо би түрүүн өглөө танд ярьсан шүү дээ. Пааван дархан гэж ханхөөд нэртэй мундаг сайн дархан хүн байсан. Дархан хүн байсан юм тий. Би 14-т хүртлээ эндээс явах хүртлээ би бол аавын нэлээд дотны одоо дарханлагч болсон байхгүй юу. Аав бол одоо том юм хийдэг мөнгөн гит утга мөнгө аяг. Нарийн том. Өөрөөр хэлэх юм бол би $1 малчны хүүхэд боловч үнэн гэрэг дээр миний амьдралын байдлыг аваад үзэх бол би ажилчин хүний хүүхэд таарж байгаа байхгүй дархан хүний хүүхэд. Аав намайг бол хөдөлмөр сургасан. За. Түүний хажуугаар маш их хэрэглүүлж ийсэн байхгүй юу. За би баримтаар хэлье. За. Би бол тамхи татна. За. 14 тавраад аав надад мод толгой бэлдэж өгсөн. Ээж гоё тамхины ууччихэн тамхи аав хөөрт унтахта өнөө ганцаа нэр тамхиа дэрэг тавина. Өглөө аав босоод орноос бослогол тамхитна. Би мөн сугал тамхи. Хоёлоо орноос ойлоо өнгөрчихсэн. Гэнэ одоо бол яста замбрааг байдаг. Замбрааг. Тэр одоо үний хайр юм да. Тэрнээс гадна энэ нутагд байна шүү дээ. Намар болох дээр жонжуу их болдیں۔ Танд болдгоо шүү дээ. Жонжуу мэднэ шүү. Жонжуу гэж юу юм? Найр. Найрыг жонжуу гэж хэлдэг. Таах авсны найр. Хормын найр. Ирвэрсний найр. Тэгэл тэр бүх юмд аавал урагддаг байхгүй юу? Тэгээд
аав өргөддөг. Би аав намайг дагуулж явдаг. Тэгээд 100 г боцхон тийм үү? Бодлогоо зохиотл. Тий. Тэгээд тэр үед монопол гэж ярих гарсан. Тэгээд ууж чадахгүй болохоор миний хүү уцах гэдэг над өгдөг байхгүй юу? Би тэрийг аваад хүүтгээд залгилж өгдөг. Тэгээд хэд хэдэн найранд очиод хамгийн сүүлийн нэг найранд ороод шал согтоод 3 хоног өнөө юу үлээ? Ямар юм зайлах үлээ? Шар тайлах. Ёстой. Тэгээд би одоо архинаас авсан гэх шүү дээ. За тэрнээс гадна их сони аав намайг соёлд хүмүүжүүлж байсан байгаа. Энэ өндөр хангаан дэлгүүрт герман ундагдаг байлээ. Аав удаж аваад өгч байгаа. Сумын төв дээр ундагдаг хүн бол би. За. Тэгтэл сумын дэлгүүрт Орос болтой байлээ. Тэрийг олдож аваад над өгчлөө. Би өмсөх. Өндөр хангаан оршонд юу ирсэн? Торгон сахин гутал. Орос торгон сахин гутал. Тэрийг надад аваад өгч. Одоо хором юм байгаас. Хором. Тий. Сумын дэлгүүрт ганц калибр ирсэн. За. Калибрыг худалж аваад над өгсөн. За сумын дэлгүүрт векторул гэж юм ирсэн. Векторул гэж мэдхүү. Векторул гэж. Батибон бахгүй орсоор. Тэрийг манайхан векторул болгоцсон. Векторул ирлээ. Векторул манад аваад. Би бол векторулыг сайн эзэмсэн. Манай векторулыг сонсохгүй сүндөө бүр морь өтлөөч ирнэ. Векторулаа хүүтэйгээ явуулаач. Би бол хэнд ч векторул өгөхгүй. Зөвхөн өөрөө эзэмшин тавьж өгөн. Тэгээд морьтой хүн ирээд намайг векторултаа наваад явдаг удаа зөндөө бол. Би бол савгаар дүүрэг авгаана. Ямар сайд аавыг нутгаас авгаалдаг байсан манг гэж. Мангийн хүү хажуугаар хахтаар синк сайхан үнэртэй л. Тэгээд энэ хүүхдээ орсон. Заримд гуугаад ихчдийн угаалгач нэг удаа угаалгач. Ингээд орсонгаа нүүрээр аваадаг. Тэр үе чинь зуны цагт манай Монгол даяар мах идэггүй байсан шүү дээ. Зунаас махад нэг ярихгүй. Манайх л өргөлж махтай. Ягаад гэвэл аав дарах гээд нэг баавар эмээлийн баавар хийж өгч хүнээс хүлсийн авна шүү дээ. Нэг сайхан яриг авчих. Тэгээ манайх бол зунд бол махаар тасардаг. Тийм учраас би бол энэ сайхан амьдралд өссөн. Нөө тэр таруулж өссөний нөгөө тал нь бол боловсролгүй үлдсэн байхгүй юу гэдэг. Ингээд ахын сургуульд хизээ орох уу? Бодволын 8 штэд байсан болов. Сургуульд оруулна гэж. Ордог гэргээд л очсон. За хоолунд юу гэж миний ээж аваа өгчээсэн хоол шиг тэл одоо сайхан юм өхөө. Тийм үү? Ялангуяа манай ангийн дарга нэг золгийн цахилгааны нөхөрөөсөн. Өнөө хүүхэд хоол ирнэ шүү дээ. Өөртөө хоол ирэх хамтаар махын аваад ичсэн шүү. Тэгэл аав ирээсэй л гэж бодоол бас. Ашгүй 2-7 хоногийн дараа аав ах хоёр ирж ирвэ. Сургууль ямар сурч энэ яах гэж юм. Аав үзээд уулцсан. Ерөөсөө харин одоо харихгүй би энд хэцүү байна. Тэгэл аав намайг уртаараа суулгаж аваад эртээ хариад. Тэгэл одоо миний эрдэм намын ажил 2-7 хоногор дуус гэрэг шүү дээ. Одооны хэллэгээр бол хүнд гар гэж тийм үү? Тий. Хэрнээ хүнд гарч бишээ. Одооны хүнд гар гэдэг чинь муу талын нэр. Дураараа үний ч бас би тэр цахилгагүй байгаагүй. Шахлаггүй байгаагүй. Харин би юу хэлгээд би нүнэ сургуульгүй учраас одоо нэг л юм хийх хэрэгтэй шүү дээ. Одоо тэр үед хулгаантаж болохгүй. Хулгаан гэж юм байгаагүй. Харин би сумын хөлөвт сайн дөр уурсах болсон байхгүй. Би чинь жүжиг тоглож байсан. Жишээлбэл би нэг жүжиг тоглолцоос болоод аавыг аваад хэрэгтэй алдсан шүү дээ. Би бол тэр үнэхээр сайн тоглох гээд аавын буухгүй юу. Гоёл ганган л. Өмнөдөө юу жинхэнээр үзүүлэх гээл буугаад явахгүй юу. Тэгэл очиод тоглосон. Тоглоо. Үнэ замгаа хийгээд хоод арсан чинь тас гээл яв. Тас. Хоолондоо сумт.
Өнөө сумын намуу өрөөнд дараа сумын дараа гэж юу болов гэж гүшгний заансгүйгээд аваад ирсэн. Тэр шал руу Карибын бондоо сумгддаг чинь зүгээр нэвтлэл ордоо шүү дээ. Цаавууд. Цаавууд. Энэс бол жаа бол сумын захиргаа дэх байцаасан. Иймэрхүү болдсон даа. Гой дүүх ярьж байна. Монгол Тулгатны зүүн эрхэм. Монгол бахархлыг дэмжигч MCS Group. Монгол хүн, Монгол ёс заншил, Монголын бахархал, сумангун хүнсний үйлдвэр. Өнөө дан жаргалын бэлэгдэл үлзий хэвэн бов. Орон зайн эрх чөлөөг мэдрүүлэх, уужим саруул, войдтой зочны өрөө. Бүхий л өдрийн турш нарны гэрэл тусах 6 м өндөр цэлгэр том цонх. Дэлхийн шилдэг брэндүүдээр томилсон танд тав тухыг мэдрүүлэх бүрэн шинжлэгдсэн шилдэг интерьер, шин төлөвлөлтөй Luxury King Tower апартментын 4-р ээлжийн захиалга эхэллээ. Доктор, шар доктор, өдөр бүр заавал өдөр бүр заавал Эд хөрөнгө алдвал багыг, нэр хүндээ алдвал ихийг, эрүүл мэндээ алдвал бүхнийг алдсанд тооц. Эрүүл мэндээ хайрлан хамгаалцгаая. Эрүүл мэндэд чанарыг Bank Farm. Эрхэм таны нэрийн гудас 100% ноолорон хослол. Говь. Монгол Тулгатны зүүн эрхэм. Сургуульд суугааг болохоос түүнээс бичгэндээ сайн болчихсон. Нэг сайн ч явахаа ямар ч гэсэн ирсэн захиаг уншчихдаг, захиа биччихдэг, ахын захиаг уншчихдаг. Би уншчихдаг. Аав ээжийн дуушаад өгчих нь аав ээжийн хэсэг бичээд ахад явуучих нь тийм үү. Би ч сумын бүлгэн сууж шинэ үсэг тайлагдаад. Эргээд тайлагдсан учраас багийн бүлгмийн багш болоод нэг. За тэгээд 17 хүртлээ дархны ажил хийгээд. За хот руу ер нь яагаад явахаар болов? Хот руу ийм аавч хийхгүй дээ. Одооны аавд юугаа шийдэж идэм мэдгүй. Төрийн аав бол гэр орнохоо хөвзөө, хүүхдээ хөвзөө гэд шийдвэрлэн шүү дээ. Тэгээд хавар одоо 1946 оны хавар ер нь Улаанбаатар явъя. Хүүтэйгээ уулзъя. Манай ах бол цэрэгт явцсан. За тийм учраас явах зорилго бол нэгдүгээр хүүтэйгээ уулзах аваад хүүтэйгээ уулзах. Хоёрдугаар дээшл Улаанбаатар хотыг үзэх. Гуравдугаар ардын хөвсгөлийн 25 жилийн ойг үзэх. Наадам үзэх. За явлаа. Ингээд явлаа. Их Улаанбаатарт үзлээ. Аав ээжийн бүх зорилгоч бидэгдээ. Тэ ус болгочих зүгээр. Ойлоо камергүй юм шиг л яриад байна шүү. Ах тэгж байна. Чи одоо 17 нас хүрсэн. Сургуульд оруулмаар байхгүй. Чи юу үзэж байна? Улаанбаатарт баяр хийхийг бодохтой кинотай, автобустай. Одоо анхудаа би автобус зунжингаа гоё юм үзсэн. Зунжингаа гоё юм үзсэн. Энэ төлбөр шийдэнтэй, радиотай тэгтэйхэн.
Тэгээд би үлдвэ. Аав ээж нутаг уцваа. За. За тэгээд би бол одоо Та тэр аавынхаа үүрээс тэгээ ер нь хизээ тэгэл хотод үлдээл гарч байгаа юм уу? Тэгэл гарна шүү дээ. Сургуульд орох одоо юм боллоо доо. Санхүүгийн техникумд орчих. Санхүүгийн техникум гичээлэнгийн эрхлэгч таграгч хүн байсан. Тэгэхээр тэр маань бүрээд цэвэр бүрээд ирээд би хөдөөнөөс хүн анхудаа бүрээд үнтэй үзэж байгаа. Ойлгохгүй шүү дээ хүүхэд. Тэгээд ярьж байна. Манай санхүүгийн техникум энэ жил бэлтгэл анги нээх гэж байгаа. Наад чигийн боловсролгүй бэлтгэл анги нээх гэж байгаа. Тэрөнд олж болно. А нөгөө талд энд орох хүүхэд бол 15 наснаас доош настай байна. Гэвэ. Миний толгойд буулаш. Тэгэхээр багш надраа чи хэдтэй гэж 15 тайлгчихсан. Тэгээд энэ миний 2 нас дарагдсан тэр байхгүй юу? Тухайд бас орчихсон гэсэн хүсэл их байж дээ. Орчихсон, юм сурах гэсэн хүсэл их байхгүй. Тэгээд хөдөөний амьдрал гэдэг ба шүү дээ. Хөдөөний амьдрал хүнийг амьдрал сургадаг байхгүй юу? Хөдөлмөр сургадаг, амьдрал сургадаг, ухаан задар сургадаг. Тэгтэл тэр чинь хөдөөний амьдралын тийм хүүхд чинь за 15 таа гэж би 17 яаж сургуульд орох үүдмүүд сурааж энэ тусч байгаа байхгүй юу? Ойлгоцсон байж шүү дээ. Тэр л. Тэгээд хэдий ирэх дураараа байлаа. Тэглээчихсэн. Тэгээд ах нь санхүүгийн техникумд бэлтгэл ангитагаа нийлээ 4 жил онцгой суралцаад төгссөн. За тэгээ санхүүгийн техникум төгслөө. Хойшоо Москва руу яаж явах вэ? Санхүүгийн техникум төгсөд сангийн яамны хянан байцах газрын байцаагч болсон байхгүй юу? За. Тэр үед хотын үйлдвэрийн хорооны дэргэд ажилтан залуучуудын оройн 10 жилийн дунд сургууль гэж байгуулагдсан байсан. Зөв. Тэр дунд сургуульд орваа. Ажил хийгээ хажуугаар шүү дээ. Оройн цагаар. Дунд сургууль сураад. Тэгээд 10 жилийн аттестат олж авах хэрэгтэй. Тэгэхгүй дээд сургууль авахгүй шүү Хошоо явах бол зөвлөлтөд сургуульд явах болно шүү дээ. Гадаад амнаас гадаад басарт авна тийм үү? Төрсөн он гэхтэр чинь 1931 он бол санхүүгийн сургуульд орсноор хэдэн сард төрсөнгүй ээжил 100 сар гэдэг. 100 сар гэж хизээ тийм байсан бэ гэж. Хэдний өдөр төрсөнгүй. Би сараа мэдгүй чи яаж өдрийг мэдгүй. Өнөө нөхөр чинь за чи тэгвэл 25 өдөр 11 сарын 25 өдөр бичлээ шүү гэ. Тэгээд өдөр сартаа өгчих гэж байгаа юм. 11 сар 25. Сайхан тий. Тэр үе чинь тийм л байсан юм чинь одоо. Тэр үе чинь паспорт байгаа үү. Тэгэл би хойш явсан да. 5 жил суугаад онцгой төгсөөд улаан дипломтой ирсэн шүү дээ. Гэсэн шүү дээ. Намайг хойш 52-нд явахад тэр үе чамдаа алддаг байсан. Чамдаа байхгүй шүү. Аав нэгхэн нарийн банц харуулж байгаад төмөр модон чумдаа гэж өгсөнгүй. Тэр чумдаа дангаараа бараг 20 хэд гэж байна. Тэгээд Монгол цоочтой. Би тэр чумдаа доо юм хөөл явсан шүү дээ. Паавангаа бол таны хойд аав юм биш үү? Би хойд аав гэж хэлэхгүй. Миний аав гэж. Яг түрүүсаа бол одоо биш юм байна. Би биш л дээ. Тэгвэл намайг өнөөдөр хүмүүжүүлсэн, зөв замдаар уусан, намайг хөдөлмөрөөр хүмүүжүүлсэн, намайг үйлдвэрийн сайдлагад аригчаа даргаж дууссан. Улсын Товчооны гишүүн, сайдрын зөвлөлийн нэгдүгээр. Аригчаа дарга над баяр хүргээд чинь энэ хэрэгсэн юм шүү дээ. Аав чинь бол нутагда нэртэй дархан байсан. Чи одоо Монгол Улсын үйлдвэрийн сайдлагч Монгол Улсын дарга боллоо. Аав шиг нэртэй сайн ажиллаараа гэж ах нь гүрчнийг хэлж ирсэн. Над би бол баярлж ирсэн. Хөрхи миний аавыг бол сүмэлж шít. Тэгээд аавтайгаа та ерөн сайд болчиход нутагтаа ирж исэн юм уу? Цуг. Үгүй аав намайг оюут байхад нас орсон. Нэг удаа ирсэн чинь нэг дуудаг ирч шуудагаас. За. Оцсон чинь нэлийн зузаан захиа байна. За дадаад үз манайхын цагаа. За. Аав нас орсон тухай. Хөөе. Би дорн задлал уншаал. За. Гэхдээ орс хүмүүсүүд мөн сайхан. Ингээд задлаад уншаад уулахгүй юу. Тэгсэн хоёр
баабуш гэрээд Синох миний хүү битүүл гээд хоёр юмгийн харагдаад явуулж байсан шүү. Орос хүний сайхан сэтгэл байдал. Хамгийн харамсалтай нь бол аавыг нас урахад миний ах гомбсрон ховдод байж ажиллаж байсан. Аавыг хинч авч оршуулаагүй байхгүй. Би сургууль төгсч ирээд аавын шарил дээр очих. Шарил байхгүй. Ягаад хинч аваагүй учраас өнөө эмнэлгийн газар чинь авчиад нийтийн юм тажихт юм байна шүү дээ. Тэр харамсалтай байдаг. Аавын тэр яхад бассан сонин зүйл ярихад 25 жилийн ойгоор Улаанбаатар ирсэн хүнд толооноор нэг даалимб дийлээ. Нэг дүнсэн тамхи, нэг дугуй үлэнт цай. Ийм 3 юм өгдөг байсан. Одоо тэр чи хөдөөний хүнд дайны дараах үеийг чилэхүү мундаг сайхан зүйл шүү дээ. Тэгээ 25 жилийн баяр өнгөрсөн аав нэг өдөр тэгж хөдөө явхал бэлтгэлээ хийжсэн байхгүй буцах. Гэхдээ тэр энийхөө тэр Яарам гэдэг газар үнэ баяр уусан газар. Тэр талбай дээр. Тэнд одоо өнөөдөх толоон өнөөдөр даалимб тамхи цай авдаг толоон зөндөө баригнэ. Өнөө наадам дуусаад 30 гол хаягдсан. Тэгээ хоёлоо явъя. Тэгээ нэг өглөө хоёлоо автобусын зуугаад Яарам гараад. Өөр өрт. Хоёлоо нэг ийм саваатай. Тэргүүч өнөө бүх дэлгүүрийн хажуугаар яваад үнэ хогийн ингэж үзэж байгаа юм. Тэнтэр толоон зөндөө байгаа юм л да. Дандаа тал толоон. Бүтэн толоон олдвол тэр юм олдох байхгүй юу? Би нэгийг ч олоогүй. Тэгээд буцахгүй да. За. Тэгэл сайд усан манай зулсан нүхтэд байсан байхгүй юу? Аха. Нүхтэд. Тэгэл ажилтараа нүхтрүүл очиж шүү дээ. Өглөө нүхтээс гараад ажилд ирнэ шүү дээ. Эхний жил үйл дандаа тэр бодогдов. Бүтэр энэгээр ингээл та юу болчихвол та дайл бирэл явж байлээ. Тэгэхээр заримдаа бодогддог байсан. Хэрвээ хүүнийгээд сайдуулчаал ингээд явж байсан бол баярлах л багт. Тэгэл байх. Тэгэл хэрвэж сайд төрүүлцэг аавд тий? Тийм шүү хөөрхий. Аав залуу насурс 58-д. Аав уул хоёр байхад алдвэ жиндэж дарахгүй. Аав тэнгэр хоёр байхад амин сүнс өнчөрч төөрөхгүй. Аав ээж хоёр байхад энэ би хайраар дутахгүй. Аав төр хоёр байхад эр хүн хиймроор дутахгүй. Нийт дугуйнуулаад Орос болтой өмсүүлээл 100 грамм уулгаал халиавар өөрүүлээл хором гутал өмсүүлээл ийм баягаар бол ястой замбраагүй амт болох хэрэгтэй байхгүй. Аавын чиг бол хөдөлмөрөөр хүмүүжүүлсэн. Энэ бол одоо манай залуучууд бол хөдөлмөрөөр хүмүүжүүлэх хэрэгтэй байтал өнөө хөдөлмөр хийдэг хамаг үйлдвэрийн маань хуугаа зөгчихсөн учраас энэ залуучууд одоо юу болж байна? Хулгайн хулгаач. Залуучууд бол энэ хөдөлмөр хийж мөнгө олох, амьдралаа дэвшүүлэх оронд хялбар аргаар мөнгө олох, сайхан амьдрах, бүхөрлөх, дуудуулах. Тий. Би бүхийг хүндтгэн. Тэгтээ энэ спорт гэдэг чинь хоёр талтай. Тий. Хоёр талтай. Хоёр талтай. Энийг бодож үзэх хэрэгтэй. Тэр чинь нэг л дагвар хэрэгсэл болохоос тийм ээ. Энэ спорт гэдэг биш одоо дуучид байна. Спорт байна. Спортын цайн тэргүүн улс чинь ард түмнээ баярлуулж байдаг. Ард түмнээ зоригжуулж байдаг. Өнөө үйлдвэр дээр хийж байгаа улсын урам зориг оруулж байдаг. Сайхан
ийм үзэн суртлын ёс зүйн том дулгуур болохоос материал барилгын үйлдвэрлэл биш шүү дээ. Өөрөөр хэлбэл амьдралыг дээшлүүлэхэд одоо баян мөнгө байж гिचнэн улсаас хайр шагналдаг аваа улсыг хөгжүүлэхэд юу хийсэн? Баян мөнгө байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Улсыг хөгжүүлэхэд юу хийсэн? Тийм учраас энийг бол одооны залуучууд юунаа өмнө үйлдвэрээ хөгжүүлж тэнд олон мянган залуучууд орж амьдрал дээшлэхдээ улс чинь өөдөө болоо явцдаг байхгүй юу? 90 оны өмнө манай Монгол улс чинь улс шиг улс байсан шүү дээ. Таны үед бол одоо Монгол улс хөгжин бүтээн байгуулалтын үе байсан шүү дээ. Тийм шүү дээ. Би чинь одоо ингээд бодоод үзлээ. Одоо үйлдвэрүүд дээр юм байгаа товчоор хэлэхэд мах, арьс шир, ноос, ус бүгдийг боловсруулаад яс тусын нүртэл авдаг. Тэгэлгүй яс тусын нүртэл авна шүү дээ. Бүгдийг боловсруулаад тэгээд одоо өөрийн ард түмнийхээ хэрэгцээг бүрэн хангаад илүү гарсныг гадаадд гаргадаг. Одоо бодоод одоо зарим залуучууд намайг худлаа ярьж ийн гэж бодох ба. Тэгээд захиргаан станцууд байгаад захиргаан Монгол оронд хангалттай болоод илүү захиргаанаа зөвл тодбот улсад экспорт хийсэн гэж боддоо. Ямар хэмжээнд вэ? Тийм биш. Та одоо балдаргын бол айгүй ойрхон ажиллаж байсан хүн биз дээ. Балдаргын талаар та би ч ямар сайд хүмүүст чи сайдны зүйлийн даргын удирдлагын дор ажиллаж шүү дээ. Сайд гэж 20 жил Сэдэмбэл даргын удирдлагын дор ажиллаа. Сүүлд Намын Төв Хорооны нарийн бичгийн дарга сонгогдож 6 жил даргын удирдлагын дор хамт ажиллаа шүү дээ. Сэдэмбэл дарга чинь 1940 онд Намын Төв Хорооны ерөнхий нарийн бичгийн даргаар сонгогдсон тийм үү? Тий. Тэгэл юунам нарт түмнээ ирүүлжүүлээ гэж. Ирүүл вэжэж эрдэм ном сурна. Ирүүл вэжэж ажиллана. Хүн амын ихэнх тэр нийгмийн халдварт өвчтэй болцсон. Бүгдийг тариад эмчлээл тэгэл ирүүл болгосон. Манай Монголын хүн ам ирс үсэн чи эндийн холбоотой байхгүй. Ер нь хүн амаа ирүүлжхийн хэрээр одоо эрдэм ном сургая гэдэг. Тэгээд одоо хөдөө орон нутагт бүх иргэдээ 7 жилийн боловсралтай, хотын иргэдээ 10 жилийн боловсралтай болгоё гэж зорилт тавьсан байхгүй. Сургуулиуд бариад. Тэгэлгүй. Сургуулиуд бариад баг дунд сургууль. Бодоод үзүүлдэ. Монгол Улсын их сургуулийг дайны үед байгуулсан байж. Энд чи алсын хараатай бодлого гэдэг чинь энэ байдаг байхгүй юу? Одоо хүн ам ирүүл боллоо. Боловсралтай боллоо. Одоо хүн ам инженер техник бэлтгэлээ одоо ажилтнуудаа хөгжүүлэх асуудлыг тавьсан. Энэ үндсэн дээр 1961 онд болсон намын 14 дэх хурлаар Монгол орныг ойрын ирээдүйд ажилтнуудын орн болгоно гэж зорилт тавиал. 1966 онд Монгол Улсын хөгжлийн зорилтыг манай жихэн орноос дайж ухаж үйлдвэрийн орн болгохоор тодорхойлж, бүгд наримдах Монгол ард улсын үйлдвэрлэх хүчний хөгжил байршлын ерөнхий схем зэрэг 15-аас 20 жилийн урт хугацааны бодлогыг шинэ жилийн ухааны үндэслэлтэйгээр боловсруулжээ. Тиймээс 1966-аас 1990 онд төрийн бодлогоор үндэсний ажилчийн ангийг бий болгож, ойролцоогоор 110,000 орчим инженер техник ажилчдыг гадаад дотоод бэлтгэлээ. Түлш эрчим хүч уулуурхайн үйлдвэрлэлийг төрүүлж хөгжүүлэх бодлогын үр дүнд налайхын урхай өргөдгөж, шарын гол, баг нуур, атун чулуун, өвдөг худаг, 5 тулгай зэрэг томоохон нүрсний ордуудыг нээсэн. Тэцгөр тестер дулааны цэглэн станц, даргын чойрсон хот, Баян Улгийн аймагт төвийн эрчим хүчний систем байгуулж, 1977 онд төвийн эрчим хүчний системийг зөвлөлт холбоот улсын эрчим хүчний системтэй холболоо. 1970 онд дархан эрдэнэт чойрсон зэрэг аж үйлдвэрийн том хотуудыг байгуулж, эрдэнэтийн зэс молибдений үйлдвэр дангаран экспортын 13% гаргаж байлаа. 1981 онд Монгол Улсын аж үйлдвэр нийгмийн нийт бүтээгдэхүүний 60%-ийг гаргаж байлаа. 60-аад оноос хойш энэ хөгжлийн үе бол Монгол Улсын нэлээд өсрөнгөө хөгжлийн үе байсан гэж би дотроо боддгийг. Хөдөө аж үйлдвэрийн орн байсан. Одоо бид нар аж үйлдвэр хөдөө аж ахуйн орн болноо гэсэн зорилго тавиад тэгээд та аж үйлдвэр хариуцсан сайд одоо болж исэн. Хэдэн настай байсан бэ? 29. Би 58 онд хойно эдийн засгийн дээд сургуульд өсч ирээд төлөөний өмсд мэрэгжилтэн хийгээд дараагаар нь аж үйлдвэрийн гэлцийн даргуудад ингээ 2 дахь жил 59 ингээд явж ирсэн байхгүй юу. Тэгээд их нэг өдөр доржуулангуу чи доржуулангуу мэдэн штэ зохиолч.
Мэдлгүй яах вэ те? Доржлуугаа чинь Сэдэнбэл даргын туслах байсан. Доржлуугаа уцсаж чинь чамаг Сэдэнбэл дарга 3 цагт эргэж ин. Би тэгээд тэр урт нөт ширээний бүр дорлон үнцэгдэн суусан. Гүч наашэр энэ цог гээд өөрийнхөө ширгээд үр тэнд очиад дээч очиад өөрийн нисэр гараа суучлаа. Чамайг ажилтны юмна сайд болгоё. Юу гэж үзэж ийнэ гэж чиний саналыг сонсъё гэж чамайг дуудсан ба гэж. Хэвээ дотор балгаал явуулчлаа. Тэгээд би бүтэхгүй болохгүй талаа юм дүүрсэн гэргээд хилээд авчихсан. Тэгээд дарга асуухан байнууд Товчооныг шүлээсэн. Самбуу дарга гэж чи хиттэй гэсэн. Энд сайжуугаас зин дарга гошин 20 би 29-тэй гэсэн. Тэгээ 29-тэй тавьчихсан. Авгаа байхгүй гэж. Ажил хүнд. Ээж л миний хоол унд бүх юм хийн штэ. Ер нь та ижигээ баярлуулсан уу? Хүн ачийг хариулж чаддгүй юм гэнтэй. Гэхдээ 1-2 удаа ч гэсэн баярлуулсан байдаг шүү дээ. Юу Москва үзүүлсэн. Тэр их сони сайд боллоо. Сайд болсны дараагийн жил зөвлөлтөд амралтаар явуулах болохгүй юу? Тэгээд ээжигээ аваад явсан. Ээжигээ аваад Москвад үзүүлээд хамт амарсан хүн чи дүрсэн даргаыг байдсан шүү дээ. Хар дүрсэн. Тий. Дүрсэн дарга. Дүрсэнгүүд ээжийг тэгнэ. Гоо та бас аз таавгая. Энэ дамдын авгаа авсан бол юу гэж таныг энэ дагуулж явж байх юм бэ? Та бас аз таавгаа шүү гэл манай ээжийг явуулдаг гэсэн чаваас. Нэрээ авгаа авсан байсан бол юу гэж ээжээд байгаа. Өнөө авсан авгаатайгаа л дууж чаддаг шүү дээ. За одоо болох уу? Одоо нэг авсан гэж байна. Та нар ямар удаан байцаад би. Өө их гоё. Удмын цэлийг дүүргэх шиг уянгийн цэнхэр усын хязгаар тэнцэж өндийсэн Монгол газар тэр хүн өргсөн хөх тэнгэрийн наслахын толон шүтэж явна намчлахын ихэнд сүсэлж залбирна. Жаргалтай ирээдүйн нарыг харах гэж жарганы турш зүтгэснэн чамлан өндөр төрийн алтан сон бүр зүрхэнд гэрэлсэн баярлан магнай дан хүргэдэг ариун ус манцуулж тосох дагшин хөрст өвгөн шувуунд тэнхээ нэмэн өндрийн нарыг өргөж босгоно. Монгол Тулгатны зүүн эрхэм Gobi, Mongolian Kashmir. Орон зайн эрх чөлөөг мэдрүүлэх уужин саруул войдтой зочны өрөө. Бүхий л өдрийн турш нарны гэрэл тусах 6 м өндөр цэлгэр том цонх. Дэлхийн шилдэг брэндүүдээр томилсон танд тав тухыг мэдрүүлэх бүрэн шинжлэгдсэн шилдэг интерьер, шин төлөвлөлтөй luxury King Tower апартментийн 4-р ээлжийн захиалга эхэллээ. Эд хөрөнгө алдвал багыг, нэр хүндээ алдвал ихийг, эрүүл мэндээ алдвал бүхнийг алдсанд тооц. Эрүүл мэндээ хайрлан хамгаалцгаая. Эрүүл мэндэд чанарыг,
Bank Farm. Манай компани доктортой хөгжлийг дэмжсэн үйл ажиллагаа явуулан татвар шимтгэлээрээ дамжуулан нийгмийн эдийн засгийн хөгжилд өөрсдийн хувь нэмрээ оруулсаар ирсэн. Үүнээс гадна боловсрал, соёл урлаг, байгаль орчин, эрүүл мэнд, хүмүүнлэгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бос байгууллагуудтай хамтран ажиллаж төсөл хөтөлбөрүүдийг тогтмол хэрэгжүүлж байна. Монгол хүн эрүүл, эрдэм боловсралтай байж төвөг соёл уламжлалаа хадгалан хамгаалахад өөрсдийн хувь нэмрээ оруулахын төлөө бид хичээн ажиллаж байна. MCS Group дэлхийн хөгжлийг Монголд. Бүтнээр нь бол ястай, шат өгтөр, өөрийгөө хайрлая. Монгол хүн, Монгол ёс заншил, Монголын бахархал, сумангун хүнсний үйлдвэр. Өнөө дан жаргалын бэлэгдэл үлзий хэвэн бов. Монгол Тулгатны зүүн эрхэм. Ер нь их туяа ихч та хоёр их олон жил сайхан гэрүүл. Бид бол одоо бараг 60 жил сайхан амьдарч яргараа жилж болж байна. Их туяа ихч бол хачин гоё ихч байсан. Бид нар одоо бага байсан биширч хардаг ийм эмхтэй байсан. Энэ өөрийн чинь одоо төрсөн нутагт ирж үзсэн үү? Үзээгүй. Тэгээд би бол нутагтаа ирэхээс ингэж хаяа боддог боловч ингээд яг хүүхдүүдэд нутгаа үзүүлэх гэсэн гэж боддог боловч гол шалтгаан бол явхад дор хажлын 2 машинтай явнаад тэр зардлаханаас тэр үеийн сайдууд бол одооны сайдууд ч биш шүү. Тэр үеийн сайдууд бол унаа малны бензин дос бүх юм хэмнэхийн төлөө тэгэл ингээд нутгаа үзүүлж чадаагүй. Одоогийн сайдууд тэр үеийн сайд хоёрын зорилго өөр юм аа. Тэр үеийн сайд бол нэгэнт төр засгаас итгэл найдвар үзүүлээ сайлуулсан бол хариуцлага салбараар салбар шиг хөгжүүлээ. Энэ үндсэн дээр улс гэж л гэж бодож байсан. Та нэг Чехд явж байгаа даваарт орсон. Үгүй тий. Тэр их азтай одоогор бол том сенсац болж байсан л да тий. Бүхэл бүтэн онгоц сүрээд тэгээд тэр онгоцонд явсан 3 хүн монгол хүн амьд мэд гарсан. Пүүзэн 54 онгоц шүү дээ. Энэ нийслэлд гараад удаачгүй байсан. Би чинь сайд хүн учраас өнөөдөр нэгдүгээр класс суун тийм үү? Гэхдээ миний дэргэд тэр 2 судал чөлөөтэй байна. Өнөө 2 авчиж сууя. Та наашаа хүрээд ирээд хойд өнөө салоноос дуудаад дэрэгдээ суулгал. Тэгээд өнөө 2 маань миний дэргэд суугаад бохолол өнөө бүсээ хийгээрэл бүсээ хийгээл ингээл онгоц буужээс нар түр наргээл эргэлдэл явцсан. Нилийн гулсаж байгаа зогсож байгаа юм. Зогсоод яхад яг бидний хажуудлын далавч биш үү? Далавчны тэргээр нар тусч байсан. Хугараад тэр онгорхоо цоорхоогоор нар тусч байсан. За түргэн гараа шүү одоо энэ онгоц дэлбэрний шүү түргэн гараа шүү гэж гуруулан мүлх гэж ихт. Хүнтэй сандарчих дээр ингэдэж шүү. Өнөө би ингээл үлхэж байдаг явдаггүй. Тэгсэн ч өнөө бүсээ тайлхаа марчихсан. Бүсээ тайлал тэгэл мүлхэж гисэн. Пижахаг аваад паспорт байгаа гэж пижах аваад тэгэл пижаха
хас түн өнгөрч бол гурвуулан мөлхөөл гарахад чинь тэр харшраа онторч бид гараад ирэхэд байна шүү дээ. Бүх нүүр царай ус нэг шороо ус болцсон. Тэгэл гараад гурвуулан түргэн гүүн шигээл гүүгээд нэг 40-50 метр одоо дэлбэрхээс нь түргэн холдъё гэд гүүгээд биддэг үе 40-50 метр болж захтал эхний дэлбэрэлт болсон. 3 дэлбэрсэн шүү дээ. 7 нисэгч сууж явсан одоо 26 хүн нийлээд 34 хүн амьд гараад ард сууж ясан улсууд үнэ дэлбэрсээ дараа шатхад нь хордоод тэнд бол 66 хүн нас барсан байхгүй. Ийм аюултай явдал болсон юм. Энэ бол юу гэхээр хүнд тэр хоёр залуу хэрвээ тэр ардаа байсан бол тэр хоёр маань тэр 66 дотор өнгөрөх байхгүй юу? Өнөө бидний бүгд л өнгөрлөө гэж бодохгүй юу? Тэгэхдээ угтаж явдаг ус хаалгаар өнөө газар л ороод очсон. Ингээд дугуураа тогс биений хардсан бидний нүхлийн тухай ярьж байгаа бол та. Нэмээгараас сайн байна уу нэмээгаа гэд би ингээд бариад авсан. Хүн чинь их сонирн байж сайн гэж яддаг аман ангалцал байд. Тэгсэн үнэт чихэн хөнгүүлдэр юм ордогсаа чи намайг санд хуучин танд тэр төрөвгөр тамирчдаг байхгүй юу? Тэр нэг шүлөөстэй төрөвгөл миний амруулж өгч чинь энэ яаж байгасан ийм үед бол нөхөрдөө хамгийн өөрийн хайртай юм а бэлгэлдэг манай чихээ ёс чи энэ миний төрөвгүй би чамдаг гэдэг нэг шүлстэй нэг гашуун тамигтай төрөвгөл амруу гэж ингээд өнөөдөр чи хөрхи тэрэлдэл уулзаал чигтэх юм болж байгаа юм чинь. Тэгээ ээжтэйгээ уулзахад бол яста ээж яста юу гэдэг хүний их хүн амьд гараад ирэхэд одоо тэрээс их баярлдаггүй байх л да. Гэхдээ ээж сони бийсэн гэж байгаа. Наад хэлээгүй. Инктүүд хэлсэн байгаа. Миний дамдин аваартаас надаас боллоо гэж. Надаас боллоо ээжээс чинь боллоо. Яа гэсэн чинь би жилдээ хэд хэдэн удаа гадаад явна. Ээж баяраа цэнгэл гурвал гаргаж өгнө. Тэр удаа ээж тэгээд намайг гаргаж өгөөгүй байхгүй. Ээж гаргаж өгөөгүй байхгүй. Тэгээд ээж инктвэд ярьсан байсан. Ээж надаас боллоо. Одоо би хүүгээ гаргаж өгсөн бол наваарт орохгүй байсан болов. Хэрвээ өвцөн болвол надаас боллоо. Би л гаргаж өгөөс болоод миний хөнгөлтлээ гэх нь шүү. Тэгэхээр манай Монголын эхчүүд бол энэ хайр бол өргөл дотроо өргөл хүүхдийнхаа төлөө бодож явдаг. Харин онгоцон улдрахад би ичмээр болсон. Бөө жичгэн навч утсан госмонад эрэхтэй угтдаг штеп. Тийм баягаар нэг холоос агсан би өөр ичээд би өөр тэгээ одоо нэг хурал деваад аваарт болоод идж байгаа үед гэж 3 өрөө дүүрэн ширээ засчихсан. Эхний өдөр манай ах トゥ нэр цуглаа. Хоёр дахь өдөр манай үйлдвэрийн улсууд юунууд яасан. 3 дахь өдөр сайдуудыг авгаадчуудаа нурж 3 өдөр наригсан. Тэгэд хүний хөв заяа гэдэг юм бол хүн улс их орнохоо төлөө сайн юм бодож явахд бол хүнд одоо тийм юу хэлэх юм да одоо үйлс бүтгэл. 84 онд бид улсыг удирддаг хүнийг зөв хүн сонгоод тавьсан болвол Монгол улс өстө 28 жил чинь Азийн бар болчихгүй. Ягаад үгэж ертөнц хоёр лагерт хуваагдсан үед бид хөрөнгөтэй орноос мөнгө угаад явж байхгүй шүү дээ. Тийм биз? Тэргүүний техник угаад явж байхгүй. Гэтэл нөгөө баруун орнууд нь тэргүүний техник нь байдаг. Ялангуяа хөнгөн хүнстэй тал юм бол 90 оноос өмнөх 25 жилд бол манайд гадаадаас олсон балиуд нь ерөөсөө 17 сая доллар. Тэр бол 45 оны 39 оны дайнд Америкч манай эрэлхэг хөвд октын амны төлөвөр байхгүй юу?
тэр дайны төлбөр авах болсны дараа тэрийг яаж одоо зөв зүйтэй зарцуулах вэ гэж хэлэлцээд ялалтын хишиг гэж хүн болгонд хөө. Тэгээд ноолуур боловсруулах техник технологи оруулж ирэх шийд гарсан маш зөв зүйтэй алхам болсон юм шиг надад санагдаж байгаа юм. За, алхын голын дайнд Америкчсан Монголын шилдэг хүү дөхтөн амны төлөөс суулгаж маашилж явуулсан Японы тал бичсэн асуудал тавьсан гэсэн би өөрөө мэдэхгүй. Зарим бол над тэгж сонирхож яжсэн. Тэгээд ирж эцэн ер нь манай талд өгье. Тэгтээ Японууд манай талд бүсэл тавьсан байгаа. Дайны төлбөр гэж монголчууд нь бити ингэж нэрлэеч. Бид бол танад 17 сая долларын одоо хөрөг гаргаж өгье. Гэхдээ энийг бол дайны төлбөр биш. Сайн санааны тусламж гэдэг одоо ийм нэрээр өгөөд одоо та нарт төвшөөх үү гэж. Наахтай хүн одоо тэр нэг ямар ч нэр байсан яг одоо гол нь авчаад явуулдаг. Тэгээд нийтдээ энэ сайн санааны тусламжийг авахар манай тал Монголын тал 14 төсөв боловсруулсан байна. Янз бүрийн 2 төслийг дороос шалгаруулсан байгаа юм. Тэр 2 төсөл юу гэдэг нэг нь манай яамна боловсруулсан Яманы ноолор Тэмээний ноос боловсруулах үйлдвэр. Нөгөөх нь бол хөдөөж яамны боловсруулсан энэ сувны гидлийн дарга Намын Хорооны дарга нарт 69-ийн иржийн дууй бакришиг авч өгье. Үлдсэн мөнгөөр нь бол малчин бүрд 2-3 дээдлийн тураг авч өгье. Одоо энэ хоёр асуудлыг улсын төвчөөгөр ярьж ийцэн. Хөдөөжхөн төсөл ер нь айхтар шийдэж магадгүй болтой. Аригчаа дарга намайг дуудсан. Аригчаа даргт нь сайдын зүйлийн 1-р орлого дарга өгөөд улсын төвчөөнө гэж шүү. За дуудлаа орж уулзлаа. Чи дамдын тэр Яманы ноолор Тэмээний ноос боловсруулах үйлдвэр гэдэг димийн ярьж орж ирээд тий бүтэхгүй шүү дээ. Чи тэр төслөө энэ саналаа буцаагаад авчихаач гэж бас нэгэн зөвлөнгөө маяг хийсэн. Би бас дарга тэр төслийг бид буцаахгүй. Бид энэ талаар бол олон жил хөөцөлдөж бэлтгэсэн. Бид бол туршилтын жижигхэн үйлдвэрийг байгуулсан нүүбийн тусламжтайгаар 1974 онд. Энэ мөнгө авахсууд чинь 77 он дээр гэж шүү. Нэггээр хэлэх юм бол бид өөрийн ноос ноолоор дуршаад өөр ажиллаад үтсэн. Тэр туршилтын үйлдвэрийг байгуулахын тулд би ажилтан инженерүүд Японд сургасан байхгүй юу. Тэгээд энэ асуудал дээр бол би эдэн энэ асуудлаас буцахгүй. Дараагаар тэр бакришиг ширээсэн бакришиг торхон дийлэгчид хэдэн жилийн дараа байхгүй болчихсон шүү дээ. Бидний байгуулах гэж байгаа энэ үйлдвэр бол Монголын ард түмэнд үргэлж үйлчилж тус хүргэж үлдэх юм зүйл. Тэр тусмаа манад бэлэн материал өсөө төснөөр ноолуурнаас байх гэсэн чинь дарга маань үйлдвэр байгуулад өтөхгүй бол Паавангийн хүүгийн толгойг авах багтаа шүү дээ. Удахгүй улсын төвчөөр ярьж шийдэх юм чи шийдэх юм биш. Ингээл өнгөрсөн. Аригчаа дарга ярианы дараа ер нь хэдэн ба дарга түрүүнд танилцуулахгүй энэ буруу талаар шийдэх үедээ дарга сайн танилцуулъя гэдэг дараад зөвшөөрөл аваад цаг аваад орсон. 2 чумдаа юмтай. 2 чумдаа юм орлого сайд гэлцэн дараа 2-доо бариулчихна. Тэгээд 2 чумдаа байдаг учраас юу гэдэг нэг нь манай Монголын Тэмээний ноос Яманы ноолорыг Японд дууд бид хүнтэйгээ хамт явуул туршлага хийсэн байхгүй. Үнэхээр манай юм хэдэн хэр зэрэг юм хийж байна. Нөгөө чумдаад бол энд байгуулсан туршилтын үйлдвэр лаборатори нэртэй туршилтын үйлдвэрүүд хийсэн бүтээгдэхүүн үзүүллээ. Гэж хоёулаа сайхан юм байл ерөөсө. Манайх хийсэн гэхэд бүр сайхан болсон байна. За ойлголоо. Бус төслүүд басна танилцагдж байгаа юм ойлголоо. За чи явж гэсэн. Тэгэл удаачгүй дараагийн 7 хоногт нэг өдөр таныг улсын төвчөөний хурд дуудаж байна гэж дараагийн туслах тэглээ. Тэгсэн нэг сонь зүйл юу гэж зэтэн бол дарга. Хэнийг ч гэсэн өрөөндөө ороход өвгөнч бай, залууч бай, эмэгтэйч бай, хинч байсан орж ирэхэд мэдлэлийнхаа дараагаар суу гэж үрдгийг. Тэр удаа орсон чинь дарга намайг суу гэж хэлсэнгүй. Тэгтэл дарга босоод за нөхтөө миний бодоход
манай ард түмэнд улс оронд байна хэрэгтэй юм бол үйлдвэр юм аа. За өөр юм буюу нөхдөөгөл гэсэн. Тэгэл намайг явуул гэсэн нүгэр хэлэх юм бол өөрөө саналыг хэлээд авч хэлцэхгүйгээр шийдэх юм бариантыг өөрөө бодсон байгаа. Тэгэл нөгөөдөө таг за гараа өргөгээд өргөөл. За чи яв гол би ч бөөм баяр гарч ирсэн. Ард түмнээ хайрладаг. Ард түмнээ боддог. Улсынхаа ирээдүйг боддог. Ухаантай удирдаг чинь ачаар ийм үйлдвэртэй болсон. Тэр одоо таны хөөцөлдөж тэр бий болгосон үйлдвэрүүд бол одоогийн говь комбинат тийм ээ. Нөгөө туршилтын үйлдвэр чинь буян комбинат байж шүү дээ тийм ээ. Буянгийн үйлдвэр болсон юм шиг. Тий, тэгэхээр зэрэг энд ажиллах дарга сайхны. Тий. Миний үйлдвэрийн амнаас сайдэр ажилласан 8 жил бол одоо энэ манай одоогийн ажиллаж байгаа захиргаа станцууд байгуулагдсан. Уурхаанууд, шарын голын уурхаа, баг нуурын уурхаанууд байгуулагдсан. Зөвлөлт холбоот улсын сэтгэл харамгүй тусламжаар байгуулагдсан энэ уурхай 1965 оны ихээр ашиглалтанд орж Их Монгол оронд маань социализмын материал техникийн баз байгуулах их зорилтын хэрэгт элчид дулааны цутгалан дурсгалаараа эрчин нэмэн орлоо. Гурван том комбинат байгуулад Улаанбаатар, Дархан, Чөвөсөнд махан консерв хийгээд жилд 20-30 сая одоо лаз консерв үйлдвэрлэдэг ийм болгоо. Одоогоор жигэнсэн мах, элэгний нухаш, хилээ зүрх махан татас зэрэг 5 төрлийн консерв үйлдвэрлэж байгаа энэ цэг 3 дугаар улирлын эхний 2 сарын төлөвлөгөөг 120-с 164 хувиар биелүүлээд байна. Консервын цэхийн 80 ажилчны 80% нь техник мэргэжлийн сургууль, политехникум төгсгсөн мэргэжлийн ажилчид юм. Энэ 5 жилдээ тус цэг 20 сая лаз консерв үйлдвэрлэж гадаад дотоодын хэрэгцээнд гаргах юм. 4 сая 500 мянгаас жилдээ хэд утлан шинэ үйлдвэр байгуулсан. 1979-с 1981 онд Чехословак улсын тусламжаар байгуулагдсан гутлан үйлдвэрийн ижүүрэн цогцлбор нь 3500 ажилчин ажилтантай нийт ажилчдын 70% нь Чойвд 1979-с 1981 онд Чехословак улсын тусламжаар байгуулагдсан гутлын үйлдвэрийн ижүүрэн цогцлбор нь 3500 ажилтан ажилчинтай нийт ажилчдын 70% нь Чехословак улсад мэргэжил дэвшлүүлдэг жилдээ 3 сая 500 мянган гутал үйлдвэрлэж экспортлдог байлаа. 1989 онд арьс ширний үйлдвэрийн нэгжилд Итали улсаас 17 сая доллараар арьс ширний үйлдвэрийн 3 сая доллараар гутлын үйлдвэрийн том төхөөрөмж худалдан авч технологийн шинжилт хийжээ. 1992 онд уг үйлдвэрийг хөгжүүлсэн бөгөөд үйлдвэрийн ажилчид тарж одоо түрээсийн үйл ажиллагаа явуулж байна. Түгэр ороход мэдж байгаа ба. Торгон сах хийдэг болоод торгон сахыг Англи, Франц, Итали хүртэл гаргадаг. Ийм үе байсан шүү дээ. 90 он сайд миний өмнө тавьсан үүрэг бэлэгсэн гэж үз хүндэстэй. 1972 онд хөнгөн аж үйлдвэрийн салбарыг арьс ширний үйлдвэрийн нэгдэл, ноосны үйлдвэрийн нэгдэл гэж хоёр хэсэг болгож задлаа. Арьс ширний үйлдвэрлэлийн салбар 1970-аас 1980 онд жил бэлтгэгдэж байсан 5 сая орчим арьс ширийг 100% гүн боловсруулж, бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэн улсын нийт экспортын бүтээгдэхүүний 10%-ийг үйлдвэрлэж байжээ. 1985 онд ноосны үйлдвэрийн нэгдэл, арьс ширний үйлдвэрийн нэгдлийн 16,000 орчим ажиллагчдын 96 орчим хувь нь ажилчин байлаа. 1990 онд 17 үндсэн үйлдвэр 13,000 ажиллагчтай байсан байна. Ажилтны яамч тэр үед юу байсан вэ? Энэ уул уурхай, захилгаан, хөнгөн хүнс бүгд нэг яамд хариуцлагчжсэн байхгүй юу? Танай яам дээр. Тий, манай яам. Их том үүргээ тавьжсэн байхгүй юу? Ядаргаанд орж исэн гэж байна. Тэр ядаргаанд орлого байх. Би ч одоо сүүлдээ бүр явж чадахгүй шуулсан шүү дээ. Ямар сайд эмнэлэгт 2 дугаар үзүүлэх гээд очиход үеийн дамжисаа цогт орж иж юм хаашаа хан түшээд орж иж байгаа байхгүй юу? Хан түшээд унах гээд. Тэгэл үзүүлэх намайг мэдрэлийн их ядаргаанд болсон байна гээл. Тэгтлээ одоо улсын хамтлаа зүтгэжсэн. Тэгээд бас сонд нэг зүйл наадвал тэр хачин гүч өгсөн. Тэгсэн сестра гүг дараад таныг зэдэн бол дарга дууж
гараад цэцэг хөрхөө дарга зогсож байна. Гү чи яагав? Гэхдээ дарга ингээд ядраг болсон байхаа. Ингээд одоо явж чадахгүй ингэж байгаад энд одоо эмчилүүлж байна. Сар болсон бивлүүлээд. Тэгээд дарга гэсэн чи залуу хүн байна. Ингэж болохгүй. Их ажилласаас хүн ядаргаанд ордгүй юм. Буруу үржинтэй ажилласаас хүн ядаргаанд ордог юм. Тэгээд би тэрнээс хойш тэрний эмнэлэгт төвчөөс эмнэлэгт бараг гівтээгүй шүү. Энэ хүний халамж гэдэг тийм байх. Одоо кадр хүчнээ хайрлж байгаа хэрэг үстэй. Энэ нөхрийг ирүүл ойлгож ажиллаулаа. Дарга очсон маргааш л хэрэглэх газараас устчихсан. Дарга өөр өгсөн тогтоолсон шүү. Танаа хоош нь эмчилгээнд явуулах ус. Нэг сайд нэмлэг тавьчихад уулзаад гардаг тийм. Сайхан удирдахч байж. Сайхан удирд. Тэрийг тэгээд одоо 90 оноос хойш хөөрхөөр нь хичнээн муу хэлвдэ. Хичнээн муухагаар хэлв. Хичнээн би тэнд хөрөвдөө. Хүнийг тэгж болохгүй шүү дээ. Тэдэн бол даргаыг мэддэггүй хүмүүс бүр таньдагчгүй. Уулзч үзээгүй хүмүүсийн 90 оноос хойш бичиж байгааг би үзээд нэг талаар Монгол хүн иймч болж хувирах гэжтэй. Тэдэн бол даргаыг мэдэхгүй байж даргын муу юмыг муу гэж бичээд байгаа тэр нь ямар ухаантай би бол сайн ойлгодгүй. Тэгээд нэг сар би боддгий. Үгүй аргачлахгүй байхад Чингис тийм байсан, Чингис тэгдэг байсан гэж бүр 7-800 жилийн өмнөх хэмиг яриад байгаас 70-80 жил өмнөх ярих нь чаргагүй байхад 84 оны улс төрийн товчоог огцруулсан тэр хурал тэр процессыг яг гэрчин болж мэдэх хүн бол таал байна да. Энэ тухай та бас бидэнд ярьж өгөө. Тэгэл байх уу. Гэхдээ ганцхан бивш мэдэх хүн одоо нэлээд хэд байгаа шүү. Зарим нь жаахан өнгөрсөн юмыг идэвхжүүлж ярьдаг улс байдаг болохоос биш мэдэх ус биш шүү. Энэ дээр би юу гэж одоо дотроо боддог юу гэдэг үнд өгөхөд энэ асуудлыг манай зөвлөлт нөхдийн хатуухан шаардлага хатуухан чигийн дор энэ шийдэж дээ гэж. Амралтанд байсан Батун дарга боломжтой дарга хоёрыг зөвлөлтийн коммунист намын Төв Хорооны гэлцийн орлогч гэдэг Смирновский гэдэг хүн тусгай онгоцоор очиод тэр үед хэлсэн байгаа юм. Та юу танаа даргын бие муу байна. Та хоёртой Намын Төв Хороонд уулзъя гэж байна гэж. Тэгээд Намын Төв Хороонд уулзахад Горбачов толгойлоод Горбачов ч ерөнхий дарга болоогүй байсан шүү дээ. Тэгвэр хоёрдугаар нарын бичгийн дарга хэмжээнд л байсан. Горбачов, Гормко, Гормко ч гадаад юмнаа сайдваад улсын Товчооны гишүүн, аюуллаа хамгаалах газрын дарга Чибрэхүү, Төв Хорооны нарийн бичгийн дарга Урсаков, өшө химбэлдэд энэ хэдэн хүн байгаад Батмунх дарга боломжтой дарагт хоёртой уулзсан байгаа юм. Уулзаад танаа даргын бие муу байгаа акт юу нарсан акт баримттай танилцуул энэ байна гэд бүгд яриад тэгээд одоо энэ ажлаас нь чөлөөлөхгүй болох байж энэ чинь ийм хүн улс орныг удирдах болохгүй шүү дээ гэж ийм жаал нэлийн яриад тэгэхэд харин боломжтой дарга бол ингэсэн байгаа юм шүү. Тийг боломжтой дарга бүхэн зүйлийг над ирсэн. Ер нь Сэдэмбэл дарга яг энэ ерөнхий нарийн бичгийн дарга бөгөөд энэ одоо ардын хурлын тэр үйлчлэгчдийн дарга адаас чөлөөлөё. Харин Сэдэмбэл дарга нэг альбом тушаалд шинэ альбом тушаалч бий болгож болох юм. Монгол Улсын дарга гэдгийн юм нэг юм альбом тушаал бий болгоо үлдээвэл яасан гэхэд Горбачов дургуцсан та нар
нэгэн шийдвэл шийдсэн чинь байдалтай шийд ийм хоёрын хооронд ийм хийж хэрэггүй гэсэн байдалтай ийм хэлээд болон зөвхөн тэр саналыг няцаасан байгаа. Тэгээд одоо тохирлоо. Та нар ойлголоо. Одоо ингээд энэ ажилд орхон зүйтэй гэж би зөвлөж байна. Сайн төрийн шиг шийдхэн зүйтэй шүүгээд ингээд заавал итгээд босход нь Горбачов чих юу хүнэлдэ бас сэргэлэн хүн босход нь ингэсэн байна. За нөхөр Батмунг та хоёр дахь хүний хувьд энэ бүх ажлыг хариуцж удирдах хийн үстэй гэж хэлээд тэгэл баяртай гэсэн байна. Тэр юу зөвгөөл зөвлөлтөд одоо Батмунгийг дарга болгоно л гэсэн үг байхгүй юу? За Зэдэнбол даргын одоо таныг бол одоо сүүлийн Зэдэнбол даргын сүүлийн амьдралуудын үеийг бол их сайхан мэдэн ярина гэдэг. Ер нь сүүлдээ яасан юм бэ? Оросд авчаад алдсан юм гээл янз янзаар л яриад байдаг. Гэхдээ гэтрүү энэ арчлан гарч тийм бүгд ярьсан шүү дээ. Тэгэхээр чи яг таны амнаас л яг үнэн бодит байдлыг л бас яриулах гэдэг байхгүй юу та? Тэгэхээр эн чинь юм байхгүй юу? Хаашаа эмчилүүлэхээр явсан үнэн. Эмчилүүлэхээр явахт нь бид гаргаж өгсөн. Би зүгээр хойно очиод чухам юу хийсэн нарийн мэдэхгүй. Тэр эмнэлэгт ямар юм хийсэн байгаа юу хийсэн байгаа. Ер нь зүгээр таны анализ бодол. Миний зүгээр өөрийн бодлоор бол улсын төвчөнд чаазав гэж актемс докторийн Зэдэнбол даргын бие муугаа тухай танилцуулж тархины зургийг үзүүлсэн л дээ. Тархины судсан нарийнсан байна. Ухаарах чадвар муутсан байна. Ерөөсөө энэ тархин бараг ажиллагаагүй болсон байшгүй. Олон юм 10-аад зураг дэлгээд улсын төвчөд үзүүлсэн. Тэр бол үнэн. Гэхдээ тэр чинь тэр зургийг авах гэж дээр Монгол юмч байсан бол би бол худаа нэг өөрөөр худна. Гэхдээ тэр зураг чинь даргын зураг ч юм уу, нэг орц хүний зураг ч юм уу хин яаж битгий? Монголын нэгч хүний гарын үсэг байхгүй юмыг л авчраалтай чаазуу танилцуулчихал өнөөдөр танилцуулаа маргааш нь буцаад нэсээд явсан. Юу улсын төвчөө намын Төв Хорооны бүгд оруулаад энэ асуудлыг тавьсан. Хинч ямар учраас ингэж юм. Хинч асуудал гаргаагүй. Хинч тэр одоо Зэдэнбол даргын талаарч Батмунгийн талаарч хинч ямар нэгэн санал гаргаагүй. Тэгэл зүйтэй зүйтэйгэл тэгэл батлал өнгөрч. Энэ дээр ингээд бодоод үзэхэд 84 онд бид улсыг удирддаг хүнийг зөв хүн сонгоод тавьсан болвол зөвл замаар орох байсан болов гэж боддیں۔ Тэгээ Монгол үндэсний үнэр танаар байхгүй ийм хийгээд тавихтаар хуучин темп, хуучин ажлын шаардлага, хариуцлага, хуучин явдаг юм бол үндсэндээ сулхан болоод тэгсээр байгаа л энэ 90 оны залуучуудыг гарч ирэхэд нь бүр сайхан нэмэр болсон байх л да. Ийм л болсон юм. Ойлгож байна уу? Болохгүй байна уу? Юу улс төрийн товчоог бүрэлдэхүүнээр нь одоо буулгах, өөрчлөх энэ асуудал дээр та бас өөр байр суурьтай байсан гэж би сонссон үнэн үү? Ардчлалын төлөө тэмцэл улам бүр ширүүсч эрч хүчийн авлаа. Сууринаас хөдөлгөхийг үл хүсэгч хүндэс сурдлын механизм энэ тэмцлийг зөвлөврээр эсэргүүцлээ. 90 оны тэр хөвсгөл яасан шүү дээ тий. Тэрэн дээр та нэг өөр шийдвэр гаргая гэсэн хүсэл гаргаж ирсэн гэсэн тэр одоо юу байсан юм бэ? 90 оны хөвсгөл. Тий. Тэр Батмунг дарга одоо тэр би өөр шийдвэр бишээ. Өөр би санал Батмунг дарга улсын төвч хурдаад нийтээрээ хурдаад ярих бол нэг хэрэг тийм үү? Би Батмунг даргад бол зориуд орж, хоёр удаа орж өөрийн хувийн саналаа хийсэн. Гэхдээ дарга та энэ залуучуудтай уулзаач. Эсвэл та эцэг ихтэй хамт уулзаач. Танаа үеийн багш нар байна шүү дээ. Та эдэнтэй нэг сайхан уулзаж яриач. Ингээд манай Батмунг бол том эрдэмтэн. Харамсалтай хүн юм ярьж яриагч муутай. Тэгсээрээс заачгүй гүйчгүй. Энэ ямар ч асуудлаар тийм байдгийг. Жирийн үед ажлын байдал ярьжсэн сонсоол байна. Тэгэл одоо зүйтэйчгүй, зүгүүдэхгүй болохтой чинь ярьж байгаа хүн чинь нэг л сэтгэл дундуур гардаг юм. Түүнээс сайн хүн яриа. Ер нь улс орныг удирдах бол мэдээж дээд боловсролтой мэддэгтэй
өдөрт төш хэрэгтэй. Гэхдээ өдөрт лидер гэдэг чинь өөр хүн байхгүй юу? Гал руу ч ордог, цог руу ч ордог, ус руу ч орж ордог юм лидер байх хэрэгтэй байхгүй юу? Манай Батмунх дарга бол би хөдөө тийм лидер байгаагүй гэж боддог. Тий. Лидер байгаа. Тийм үгүй юу? Тий. Өөрөнд хийлөөд дэлхийн байдал их нөлөөсөн байх л да чаваас. Чавс шиг авгатанд барьж одуудаад алжихтай чинь. Энд байгаа хүн чинь ер нь ажил буруудуулнаад би угаад дуусах бодож хэмэт. хайрсан байж магадгүй. Тэгээ та Батмунх даргатай хэд хэдэн асуудал дэвшүүлсэн тэр нь тэр би тэр эхний үед нь эцэгтэй нуулзаач. Хоёрд нь дарга. Ерөөсөө ил шийдвэртэй арга хэмжээ мараа. Та энэ залуучуудыг зарим нь ажил төвшүүлж. Ажил төвшүүл. Тэр чинь намын төв ерөнхий нарийн бичгийн дарганд их мэдлэг хэрэгтэй. Тийм биз дээ. Та зоригийг үйлдвэрийн төв хорооны нэгдүгээр нарийн бичгийн дарга бөгөөд улсын товчооны орлогч гишүүнээр сонгуулж. Бүгдийн нэг албан тушаал. Тэ, өндөр албан тушаал. Тэгээ зөргөд дууд ирээд за нөхөр минь чамаа ингэ сонголоо. Одоо энэ залуучуудаа аваад өмнө руу яв. Төмөр зам 50. Гişний мөнгө төгрөг хэрэгтэй вэ? Тэрийг улс өгнө. Чи одоо тэгээд ийм том ажил хариуцлаа. Харин ажлын үр дүн зарцуулсан хөрөнгөийнхаа тайлыг ерөнхийлөгч надад одоо сар тутам үгүй юм уу? Өдөр тутам үгүй 50 гээд ингээд үр өгөөд явуулсан бол энэ залуучууд дотроос эдийд улсын өдөртөгч болчихгүй гараад ирэх байсан баг л. Нөгөөх нь бол аж ахуйн асуудал. Одоо хангамжийн асуудал. Хошоо худалдаа. Мах, сүү, ногоонос хүсэл. Тэр үеийн залуучуудад ярьдаг чинь бидэнд зажлах бах алга байна. Европ дөрөв сайхан бах. Манайд алга. Бидэнд жинсэн өмнөд алга. Бидэнд транзистор алга. Хүсүүд чи энийг чи хөөцөлдөө мөнгө гаргаад энэ залуучууд болгоно хүзүүнээс нэг магнитон зөөж өгöd. Амаарн дөрөн богч гэж өгöd. Хоёр хос жинсэн үд өгöd. Ингээд бид аж ахуйн ажиллаа сайжруулад дэлгүүр оршоо ард түмний хэрэгцээ дутуу байгаа юм сайжруулахаар гэмж. Ийм байд. Ингээд санал байсан. Тэг хэлж яхад одоо тэнд л их харамсалтай байдаг. Зүйтэй гэдэг, зөвгүй гэдэг. Дугайл. Энэ л өөрөөр дүүл хүн байж тээ. Өөрөөр дүүл хүн байж тээ. Батмунх дарга маань. Батмунх дарга арчлыг хөгжүүлэхэд үнтэй сайхан хувь нэмэр оруулсан. Одоо эднийг их дэмжсэн эсрүүцээгүй их сайн хүнгээл яриад байна л да. Яриад ном гаргаал, кино хийгээл гүшөг зөвлө байх л да. Гэхдээ улс орныг өнөөдрийн байдалтай дүүнж үзэхэд улс орны толгойд байгаа хөнгүүдийг бол бид энэ улс орныг жолоодод явж байхад ухаандаа онгоцоор ярихад 200-500 мянган хүн суудагсан онгоцны дарга асуудал хүндээд ирэхдээ хувь бодоод оршууд зүгэд нисч унчж болохгүй шүү дээ. Нөгөөдөл өнгөрөө. Тэгэхээр энийг бол улсын удирдагч хүн бол бодох ёстой. Харах ёстой. Би хүнд засгийн эрхээ өгөх гэж байна. 10 жил, 20 жил, 30 жилийн дараахыг харж бодох ёстой байсан байх л та. Тэр залуучууд ч нь бол та нар муу ажиллаж байна. Бид сайн ажиллана. Засгийн эрхийг өг, хогцор гэд улсын зөвчөг огцруулсан шүү дээ. Энэ хэдээр нь улсын дээр гараад яах болоо гэж бас бодож үзсэн. Тэгэхэд зөв. Энэ хэд улсын дээр гараад яах болоо гэдэг тэр үдийн залуучууд өнтер улсыг удирдах нэртэйг яамаг удирж байсан сайд нэг чалга. Орлого сайд хийжсэн хүн нэг чалга. Үйлдвэрийн дарга хийжсэн хүн нэг чалга. Үйлдвэр барьжсэн хүн нэг чалга. Зүгээр л тийм бүгдээр гараад яасан юм. Бүгдийн тараагаад сайхан өмчлөөд авсан. Яасан бүгдээ өнөөдрийн байдлаар хараад ямар байна өнөөдөр. Өнөөдөр манай улс ямар байдалд орчод байна. Хүн амын 35% ядуу болсон. Үйлдвэрүүд нь байхгүй болсон. Социализмын үед байгуулсан үндсэн хөрөнгө үйлдвэр аж ахуйн газруудыг хөвчлөн гэсэн тийм үү? Хувь болгоод хөвжсөн. Хөвчлөх нэрээр хуваагаад ичсэн. Монголын ард түмэн олсон олтыг үнцээр нь байхгүй болгож ийм бодлоготой санаа хийх зүг шүү дээ. Миний бодлоор юу заах ёстой вэ? Социализмын үед байгуулсан улсын үйлдвэр аж ахуйн газруудыг хөвчлөн. Тэгтээ энийг бол тэр үйлдвэр аж ахуйн газруудын хийж байсан бүтээгдэхүүн гаргаж байсан юмыг хിവэр үргэлжлүүлэн хийж чанарын дээшлүүлэн тоог нь ахиулна.
Ингэж л заах хэрэгтэй шүү. Хэрвээ доошоо унахал юм бол буцааж аав. Буцаад аав шүү. 1981 онд зөвлөлт холбоот улсын тусламжаар сүлжмэлийн 2 дугаар үйлдвэрийг ашиглалтанд орууллаа. Энэ үйлдвэр нь 2000 орчим ажилтан ажилчтай нийт ажилчдын 84% нь эмэгтэйчүүд байсан бөгөөд 1 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийх нь 76%-ийг экспортод гаргадаг байлаа. 1990 онд энэ үйлдвэр зогсож бүх ажилчид нь тарсан бөгөөд зориултын байрыг олон аж ахуйн нэгж түрээсэлж байна. Намайг зөвлөлт холбоот улсын коммунист намын төв хороонд улс ардын аж ахуйн салбаруудыг удирдах байх үед Монгол ард улсад нийт 722 барилга байгууламж барьсны 215 нь төрөлбөрийн үйлдвэр байсан. Гэтэл 1990-ад оны эхээр Монгол улсад өрнөсөн өмч хувьчлалыг ловрийн шин чанартай байсан гэж боддог. Мэдээлэлд ойр улс төрчид бүхэл бүтэн аж үйлдвэрийн цогцолбор үйлдвэрүүдийг үнгүйдүүлэн хувьчилж эзэмшихтэй нийт ард түмэнд өмч хувьчлал хэрхэн явагдах талаар ойлголт мэдээллийг зориудаар өгөөгүй юм а. Гэхдээ хувьчилж авсан эзэд нь үйлдвэрүүдийг татан буулгаж түрээсийн байр төдий болгосон нь үнэхээр харамсалтай. Зүгээр ер нь болсон явдлыг дүгнээд одоо ингээд харахад ихээхэн хариуцлагатай хандсан юм уу гэж бид тэр зөвхөн би Батмун гэж би өөрийгөө ч гэж улсын төвчөнд байсан нөхдүүд хинд засаг төрийн удирдлагыг өгөх гэж байна гэдгийг өөрөөр хэлбэл би тэр онгоц хэллээ шүү дээ. 90 оноос хойш онгоцон шууд орчгол өнгөнөөд байгаа хизээ газар бүрт дэлбэрхийг бүүм ийм байдалд орчоод байна. Ийм учраас бид бол одоо хинд энэ засаг төрийн эрхийг өгөх гэж байна гэдгийг их сайн бодож ухаантай ярилцсанд ёстой байсан байх. Тухайн үеийн байдлаар ингээд шийдсэн байгаа. Товчооны гишүүд хин юм байсан. За би хэдүүлэл тооцъё л. Содон, Батмун, Содон, Дижидгой, Намсраа, өөр хэд болж байна? 4 л болж байна. 4 бол. Тантай нийлээ 5 боллоо. Одоо 5. Орлогч гишүүн бол 2 байсан. Жасраа, Дантуу 2. За. Би нэрийн эргэж үзээд. За. Цаг идэх юм байна. Цаг идэх. Мянган 1986 оны 3 дугаар сарын 10-ны өдөр Монгол ардын хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга ард их хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Батмунгийн 60 насны ойн ёслол болж төрийн дээд шагнасах баатрын одонгор шагналаа. Ёслолд нам төрийн удирдагч Монгол ардын хувьсгалт намын төв хорооны улс төрийн товчооны гишүүн нөхөр Содном, Боломжим, Зарагчаа, Намсраа, Алтан гэрэл Дижид, улс төрийн товчооны орлогч гишүүн Жагвар Дамдин, Намын Төв Хорооны нарийн бичгийн дарга Балхааж болон Намын Төв Хороо засгийн газрын гишүүд оролцож баяр хүргэлээ. Цэдэн бол дарагтай та хамгийн сүүлд хизээ уулзсан. Хамгийн сүүлд 86 онд. 84 онд алгацаас хойш нэг ч уулзаагүй. Хөөх юм амьдрал байдал таарагдгийн дамдам жигж дуулж л байсан. Тэгэд элчин сайдын ямар уцаа дугаараа наваад гэрлүүд уцсан. Тэгээ авга уцаа авсан. За. Дараас явна гэж. Дараас чи хэм бэ л гэж би дамдсан байна. Хархан дамдсан. Би Намын Төв Хорооны дамдсан байна. Тэгтээ авга тэгж чи хэний даалгавраар усч чинь гэж. Чи хэний даалгавраар усч чинь. Гэхдээ би хэний даалгавраас би та хоёрт уулзаад явах хүсэлт байна гэсэн. За авга зөөлрөөд явсан. Тэгвэл чи манай төрөөр дийлдэй гэж. Тэнд очиод хонхойд дарсан. Авга онгоолгоод өглөө. Би нэг зэцгээ барьцгаа зогсож. Би бол тэр зэцгийг даргад өгснөд очсон байхгүй юу. Тэр жил даргын 70 насны ойлгох байсан. 9 сарын 16-нд. Би тэдэн болыг дуудаад тэр энэ дамарч байгаа гэд авга цаашаа хооронд нь зэцгээ би дундуур нь 2 цэцэг болгоос 2 багтаад бариа зогсчихлаа. Авга дэгдэвчглаа даргад өглөө баярлаа. Тэгэл цаашаа орсон л да суугаад л уурсан. Тэгэл жаахан би нэг жаа юм яриа гэж бодвол ингээл дарагч бас тийм хүсэл байгаа
болов гэж бодоод Улаанбаатар Монгол юм. Одоо асуух байх гэж бодоод яригээд яж итэл авгаа чи юу эндэс би Дамдинтай ярих юм. Би ухаадыг гэж байна. Ухаадыг гэж одоо бараг зайлгсан ч зайлх нь арай үгүй юм. Чи гарлаа гэж. Тэгвэл яваад чи очоош чи гарлаа гэсэн. Тэгээд яах вэ цаасаа угаад би ухаадыг зэдэн бол би Дамдинтай ярих юм байдаг. Тэгсэн би тэнд хөрөвцсөн. Дарга явахаар шийдэж байгаа бослоо. Босоод урдаа байсан том юм цаасан салбайтгийг дундуур нь ураад. За. Нэг яавлаг боож аваад. За. Тэр л одоо салбайтгийг хэмжил тэр одоо амьдралын юу тэр хүн туссан байна л да. Бүтээн салбайтыг одоо яавлаг явахгүй тий. Дундуур нь хуугаад яавлаг аваа. За би очиж яхаа амрыг чи тоо ирж яхаа ярьж би очиж яхаа амрыг. Дамдин яавлаг хүний видэх сайн юм гэж штэ. Чи яавлаг сайн идэж. Би амрыг тэгээд дараа цаашаа орсон өрөөндөө авгаа суулаа үдлээ авгаа карманаас жижигхэн хууц надтай ярих юм нэ чагсаалтал болтой янз. Гаргаж ирэл. Ярьж гисэндээ амьдрал ямар байгаа. Чи одоо сая зэдэн болоо харлаа. Хичээн турсан байна. Гадаа салхинд гарья. Унаа машин байхгүй. Нэг машин өгдөгөөс элчингээс сураагаад авчихсан. Гадуур явъя. Салхинд гарах боломж байхгүй. Ийм байдалтай. Ер нь би бол аваад гэж би бол Монголд 47 жил амьдэрсэн. Монголчууд хайртай. Цаануудаа чинь ухаантай, сайн үндэстэн байна гэж боддог байсан. Одоо ингэж бодоход таанууд ямар муухай болсон. Айгуу гомдсон тийм үү? Айгуу гомдсон. Энэ үгээр л одоо заримдаа уулаа, заримдаа загнаад. За. Ярьсаар цаг илүү болсон. За. Онгоц нисэх цаг орцсон байдаг. Авгаа үргэлжлээд байдаг. Авгаа төлөө анссан одоо би өнөөрөө явах хэрэгтэй гэрүүлтэйг Улаанбаатар руу. Онгоц нисэхэд одоо бага хугацаа үлдэж байна. Ингээд би маашилтаа салах сүстэд ингээд явъя. Та хэний дуутахгүй гэсэн. Тэгж одоо ингээд явах гэж байгаа юм бол яах вэ? Яа гээд. Тэгээ цааш ороод даргыг дагуулад гараад ирлээ. За. Унтсан болтой мань хүн өсөн нийлэн дарагдсан. Чи одоо явах гэж байна уу? Одоо өнөө онгоц төсгөд одоо очиж би явах болоод байлгсан. Чи миний өрөөнд ороод юу? Миний өрөөнд миний амардаг ажилтдаг өрөөнд ороод юу? Тэгээд орсон том хөөрөө байна, орон байна, хажууд нь бичгийн шүүгээ байна. Тэн дээр зөндөө ном сэтгүүл уншаад тавьчихсан одоо болтой. Дарга бол энд юм уншихтаа биш сониршт олон хэвлэлийг зэрэг уншдаг. Тэр их хурд уншдаг хүн шиг байгаа. Олон хэвлэлийг зэрэг уншдаг. Тэгвэл та одоо юунд ингэж бие зовоож идэв. Энэ олон хэвлэл уншиж яах нь ядархын юм шүү дээ. Тэгсэн чинь хөрөвдмөр хөс. Дамдя цаг өнгөрөхгүй байх шүү дээ гэж. Цаг өнгөрөхгүй байх. Би энийг л уншиж л цаатад цаг өнгөрөөс дараал. Тэврээд үнсээд салахгүй байх шүү. Бүр худаа ягаад тэгж яах үнсүүлээд өөрөө үнсээ тэгэл зүг баймаар санагтаад төвсгөл байх. Энэ бол тэдэн бол дарахтай уулзсан миний сүүлчийн уулзалт. Ийм л болсон. Бодонд Москвад цаас бодорч байна. Ордны хүчрэхэг үе хожирх цагийн эргүүлэгт энэ бодорч байгаа цаас шиг хормохон зур замхарх юм да. Сэлүүн тал сэвшээ салхин санагдаад санжигэнд боорлсон ижимэн сайлсуу идээцага ханхалсан гэрмэн зүудлэгдэхэд ханхай байшин давчдаад их мандлын сүмийн энэ цэцэрлэгт салхилж суулаа. Өндөр байшин өргөн хашаагаар хүрээлэгдсэн энэ бүүдгэр хотод нутгийн минь их байгалыг санагдуулах юм энэ модносоор тааж байсангүй дээ.
ингээд эргээд утгад төр улсынхаа удирдагч нар ингэж яж болохгүй л гомдоосон. Гомдоо хорвоохгүй юм. Дараа нь тэгээд тарж үзэж болоогүй юм бах та. Тэгээд тарж үзэх л ёстой шүү дээ. Тий. Үзэх зоригтой тийм үзэх сайхан сэтгэлтэй хүн манай удирдлагад бидэнд байсангүй. Монголын ард түмний дайчин Монголоо Монгол ардын хувьсгал Намын Төв. Манай орны ажилтан хоршоолсон хөдөлмөрийн сэхэтний нэртэр яруу алдар баатар Төв. Гэхдээ бол тэгээд түрүүн таны хэлдгээр нөгөө Батмөнх дарга Молов Жамцгой хоёрыг л ятгцсан юм байна шүү дээ тийм ээ. Орсын талын нөхдүүд Зэдэнбал даргыг унгаах асуудлыг энэ бол ойлгомжтой. Энэ бол зөвлөлтийн Намын Төв Хорооны нөхдүүд санаачилсан зүйл. Орос ихнэр Пилатовгийн талаар да яриа шүү дээ. Ямар хүн байсан ер нь Монгол улсад зарим нь их юм хийсэн гэхийн Пилатовгийн их юм хийсэн. Энэ одоо Пилатовгийн хүчээр энэ олон цэцэрлэг яачлууд имэлгүүд зарим хүүхд имлэг болсон шүү дээ. Тэр авгаа бол өдөр шинэгүй хөөцгөө тэр соёлын төв энд одоо амралтын дайрам цэцэрлэг гэрж ёслолын ордон тэр авгаа бол их юм санаалж хийсэн. Тэр авгааг бол би зан ааш сайтаа гэж хэлэхгүй. Зан ааш сайт хийсэн юм нь бол энэ орос хүний характерд тийм байхгүй юу? Тиймэрхүү тийм ээ. Тиймэрхүү. Ширүүн шууд хэлчихнэ. Тэнд манайх дургу хүний дургу. Тэгээ манайхан ч одоо ямар ч нөхдүүд байсан юм тий шууд нөгөө хүрээнд орж ирэхэд нь богоноор ингээл ирж яхад нь цонхоор харж исэн чил гадаа бис чал босоо явж исэн гинлээ. Бас л зүйл нөхдүүд байсан бол та суурь амьдрал мэдэхгүй тий. Тэр авгаа ирэх үед тэгэлгүй байх юм чи. Тэр 40 хэдэн хонд одоо тэр авгаа ирж Улаанбаатар чи хатаа бийцдэг. Намааг Улаанбаатар орж иж яхад байна штэ. Хөдөөний хүүхэд нэг онцгой зүйлийг бол Улаанбаатар маш өмхий. Хөдөөний хүүхэд би ийм сайхан байгальд байсан тэнд очихдоо чинь одоо ялангуяа энэ баруун талын гудамжуудаар явах нарийн урт гудамжуудаас мөрий гүйр явахаар байхгүй. Айлгуудаа өөрөө жодлон тавьж тэгэхгүй. Өмхий. Халуус Улаанбаатарт бодоод одоо намайг санхүүгийн нэг сурч хагаад Улаанбаатарт ерөөсө 2 халуус байсан. 5 халуус гэж 5 гэдэг нь 5 дугаар хороо. 5 дугаар халуус. Тэр юундаар энэ төрийн улаан хорон гэдэг халуус. Гэттийн энэ өргөн чөлөөний энд гэттийн нэг халуус. Үндсэндээ л 3 халуус л байсан. Хэрэгтэй чи юу болох? Пилатовыг одоо балдаргыг бурхан болоод оршуулад ирэхтэн байцааж исэн гэсэн. Тэг бодоод үзтээ. Нөхрөө оршуулад ирсэн авгааг хуулийнхаа очоод байцааж ямар Монгол хүнд үтгэл хүн төрлөختөнтэй байдаг юм уу? Тэр дундаа манай Монгол үндэстэн шиг Ахмадыг эцэгийнхээ ах дүүгээ хайрладаг, өрөвддөг тийм оронд тийм гэж би бол тэрийн дараа нь мэдээд үнэхээр жигсэн. Тэгээ авгаа ерөөсөө ингэсэн оройн 7 цагаас шөнийн 12 цаг хүртэл байцаасан байна. Гэхдээ ямар ч юу ч асуусан байлаа гэсэн гүйцэд ядаж нэг маргааш 3-4 хоног өнгөрөөгөөд та одоо Москва явах чинь одоо хол явах чинь бид бас хол явахд хэцүү одоо зардал мөнгөний асуудал гэсэн нэг уучлаарай та нэг асуухгүй гэдээ явал өөр хэрэг шүү дээ. Айгүй мөн хүнтэлгүүл байж шүү. Хүнтэлгүүр орохгүй. Тэгээд авгаа ингэдэг байцаасаа доор нь элчнийг ууцтаад элчинтэйг ийм болж ирэх гэсэн элчин ерөөсөө түргэн буцгсан гэлээ. Авгаа тэгж бодсон байгальд нөхрөө орчуулаад ирэхэд нь байцааж байгаа чинь шорд хийж болно шүү дээ. Шоронд хийх байх. Тэгээд ерөөсөө 3 хоноод буцна гэжсэн авгаа нь орсосон маргааш өглөө нонгоцоор шийд явсан шүү дээ. Ямар Пилатовгт та тэгээд уулзаагүй дахиж. Дахиж уулзаагүй. Тэр оршуулгын үеэр л уулзсан л. Уулзаал тэгээд дахиж уулзаагүй. Уулзаагүй. Тэгээд Оросд байж байгаа л өрхий яасан уу? Тийм л Оросд. Монгол улсын тусын тулд амьби хайргүй зүтгэж явсан хүний нэг бол
манай гарамга удирдагчийн эхнэр Анастасия Сэдэнбала Филатова үлээ. Жаргалан трэдийн хүүхэд багшуудын төлөө их ёсны хайр халамж тавьж байсан энэ хүний гавьяат зүтгэлийг манай нам засаг зүйсээр үнэлж төрийн одны талаар шагнаж байсан. Дамдингой та бол Сэдэнбал даргыг их ойр дотн мэдэх гэрүүлийнхэн хувьд ч гэсэн Анастасия Ивановнагийн тухай та нэг хэлий гэсэн юм үг байдгүй ямар шүү одоо сэтгэл танд байдаг бол би бол манад ийм удирдагч энэ 20 дугаар зуунд тохиосон монголчууд бидний одоо аз жаргал Монгол орноо хөгжүүлэх гэсэн одоо эргэлзээний үндсэн дээр үйлдвэр хөгжөөгүй мал аж ахуйн орон бид нэрлэгдээд ингээ 20 дугаар зууны дунд үе хүрсэн ийм орныг 1900 ялангуяа 60-аас 90 оны дотор 90 оноос өмнөх 25 жилийн дотор бид чинь цахилгаанаар бүрэн хангаад улсан. Илүү гарсан цахилгааны зөвлөлтөд худалдаад нүүрс нэг уурхаанууд бол илүү гарсан нүүрсээ гятад экспортлдог. Мал аж ахуйн ноос, аришир, мах бүх зүйлийг бүрэн боловсруулад дээд урт хийгээд ард түмний хэрэгцээг бүрэн хангаад илүүг нь гадаад гаргаж чаддаг. А хүнсний талаар бол бид бол гадаадаа сахар, ургамлын дос, цагаан буда энэ хэдийг манай оронд ордог л авдаг. Бусад хүнсний ёстой цэвэр одоо та нарын хэлдгээр экологийн цэвэр үтээгдүүнэ ард түмний бүрэн хангасан. Ангийн үсээ бүрэн боловсруулдаг болсон. Нүгээр хэлэх юм бол одоо залуучууд сайдууд яриад байна шүү дээ. Нийгмийн үрдэх гэж яриад байх юм дээр одоо өөрөөр хэлбэл бүрэн бүтээгдэхүүн болгоод гаргаж чаддаг ийм орон болгож хөгжүүлсэн чинь зөв удирдагч, зөв хандлага, ажиллаж байсан нөхдийн эх орон зүтгэлийн үр дүн байхгүй. Тэгээ ийм ажлыг хийж үтээсэн хүнийгээ бид Сэдэнбал даргаад бид бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Яаж мөхөө гомдооч бурхан болгоо да. Бүгд найрамдах Монгол Улсын хөгжил дэвшилийн 44 жил маршал Юмжаагийн Сэдэнбалын он жилүүд байлаа. Эрүүл мэндийн салбар хөгжиж, хүн амын тоо 2 саяд хүрч, бүх нийтээр бичиг үсэгт гэгэрч, төр улсаан сэргээн мандуулсан эх орончдын 50 жилийн тэмцэлийг нэгдсэн үндэсний байгууллагаар хүлээн зөвшөөрүүлж, олон улсын сансар судлалын хөтөлбөрт Монгол сансрын нисгэгч оролцож, ардын арим орчин үеийн хүчрхэг зэвсэгтэй хөдөөж явах аж үйлдвэр соёл урлагийн хөгжил оргил үедэн хүрсэн билээ. $44 жил улсын толгой сууж сайхан залуу нас бүх амьдралаа зориулчаад сүүлд нь амьдралын хэцүү байдалд ороход эцэст нь юутай үлдэв ихтер 900 хэдэн мянган төгрөгтэй гадаадд 7 жил гэрийн хороонд байгаад ингээд одоо энэ хүн бурхан боллоо. Өнөөдрийн Сэдэнбал даргын 100 жилийн ог би бодохдоо зөвхөн би ч биш ахмадууд юу гэж бодсон бөгөөд дасан дурсаа ажилласан засгийн ордонд хийгээсэл 100 жилийн ог. Тэгээд Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн элбэгдэрч ордонд хэлгээгүй шүү дээ 100 жилийн баяр хөдлөн. Төрийн тэргүүн байна. Захиагийн элбэгдэрч. Захиагийн элбэгдэрч хөвдөш төрийн тэргүүний хувьд 100 жилийн онд оролцсон байхад ард түмэн баялан нөхөөс дургуцахгүй шүү дээ. Тэгээд тэр соёлын төвөргөнд тусан ирээчгүй. Гадаадд ажилтаагаад алгуулсан баг. 90 оноос өмнөх 25 жилд Монгол орн яаж хөгжснийг би та нарт товчхон ярьчихна. Тэгэхэд өнөөдөр 28 жил
хоосон ярьж юм бүтээдгүй энэ төл засгийн удирдлаганд 28 жилийн турш суусан Монгол улсыг дөрөйтүүлсэн энийг бодоод Цэдэн бол дарга үе тэр хүний хийсэн юмыг бодоод ингээд харьцуулаад бодохдоо хаяа надвал үнэхээр гомд моорч юм шиг жиг шмээрч юм шиг зөвүүчмээр юм шиг хараамаарч юм шиг ийм үе бодогддог. Хэрвээ 90 оноос өмнөх 25 жилд бий болгосон амжилтыг улам ахиулаад бидний үед мэдээж хэрэг дутагдал байсан. Муугийн сайн болгоод чанар таарах улам онцлогоод одоо таануудын залуучуудын ярьдгаар брэнд бүтээгдэхүүнүүд хийгээд ингээд сайхан болгосон бол эдийд Монгол улс өстө 28 жил чинь Азийн бар болчихгүй. Гişнийн тэрбумын долларч олж авалцаатай. Гişнийн тэргүүний техник технологи ханаас олж авахыг болцоотой 28 жил өнгөрлөө шүү дээ. Ганц босгосон ганц олигтой үйлдвэр чалга. Олигтой сургууль чалга, эмнэлэг чалга, цэцэрлэг ясал чалга. Ингээ хүн амын 35% нь ингээд ядуу байдалд орсон. Энийг бол манай ард түмэн хийгээгүй. Энийг бол одоо засгийн эрхэнд гарсан юу гэж хэлэх юм бэ? Ярина. Тийм нөхдүүдийн хийсэн ажил шүү дээ. Одоо тэрийг яриад яг та нар мэдчихэж байгаа. Алдах тайснаас амьдрах явдал бол их хэцүү гэж. Алдах тайсан бол нэг удаа үзэл алдагдвал ягаал өнгөрн тийм үү? Амьдрах гэдэг бол тэрнээс хүнд бодох хэрэгтэй, ухаарах хэрэгтэй. Сүрлэг харьхран торгон салхи хацаар илбэ сүндавгатай усноо альтан мэлтигээ сүрхэн юудэн ол эцгийн судлаар ханхагаа зүймэл газрын зэрэглээ Тэнгэрийн салхитай мяранзаа Тимэл нутагда миний зинхэр хязгаар Тэнгэрийн диваажин миний унсан газар Ээжийн сэтгэл шиг цагаахан зовоодоо Энэ биний минь үл тасрах Өнөөдөр хоёулаа сайхан овон дээр гарлаа. Тэгээ би бас их гоё бодож байсан. Танаас асууж байсан шүү дээ. Өмнө нь ээжтэйгээр ярьж байсан. Ээж сайд болчиход ээжтэйгээ зүгэрж байсан гэд. Өнөөдөр ингээд уул овон дээр гарахад юу бодож яах юм? Тийм одоо маш сайхан санагд. Уул овон байгуулдаг чи яг хэвээр үйд юм ба шүү. Миний ээж явуулсан газар тэр чигээрээ миний гүйжсэн газар тэр чигээрээ тэр дундаа ингээд ийм сайхан их нутагдаа ийм сайхан хүүхдээ ярилцахгүйгээ сууж байгаа учраас би хамаанааггүй юм ярьж шүү. Зүгээр сэтгэл сайхан онгойгоо сайхан онгойгоо баатар болнод цаасан булган өмсгтөө маастер хүнтэй. Тэгээ бүр энэ юуг ингээд эргээд утгад улс орныг удирдах бол мэдээж дээд боловсролтой мэддэгтэй удирдах хэрэгтэй. Гэхдээ удирд лидер гэдэг чинь өөр хүн байхгүй юу? Гал руу ч ордог, цог руу ч ордог, ус руу ч орж ордог юм лидер байх хэрэгтэй байхгүй юу? Тэр нь улсыг удирдахад байна шүү дээ. Лидер зоригтой. Тийм үү? Тий. Сонсцоолоо харцгаалаа. Дамдингуй амьдрал бол атаатайсантай тэмцэхээс
дутуугүй хэцүү зүйл шүү гэдэг тухай лавшруулан та бүхэнд хэлж байгаа. Дамдин гоон энэ нэвтрүүлэг бол хэдийгээр тэрмэн нэвтрүүлгийг эд хийж байх үед ертөнцийн мөнгө усыг үдсэн ч гэсэн хүн эх орноо элгэн түмнээ хайрлахын гайхамшигтай гэрээслийг бидэнд үлдээж чадлаа. Эрэд цэргийн мөрөн дөргөгдөөд эгэл хүүн тэнгэр тайвцлаа. Алдар амьдрал бүх нэн орхоод амгалангийн бодихаал гарасглаа. Саруулсан тосго тэнгэрийн огтор гуйгаас санан хүлээх Монголын талдаан бурхад мэдлэх догшин хоймортон буян дагуулж эргэн төрөөрөө. Эрхэмлэн хүндэлдэг Монгол төмөнчин ээжийн бүвэн дугаар тосноо цаг хугацааны хатуу цаазыг цавчиж өндийсэн эгэлгүй Монгол сайдаг түүхийн буурал салхийг цацалж сөрсөн хүчрхэг жигүүр тэнгэрийн цээлд зүтгэж амрав тэргүүн суудал анхаж үлдв. Үүлгэрдсэн салхи номхон намжиж уймсэн олон чин залбиран гуй амжиж эхлээгүй алтан сургаалтайгаан ард төмөндэн эргэж төрөөрэй. Ер нь улс орныг удирдах бол мэдээж дээд боловсролтой мэддэгтэй удирдах хэрэгтэй. Гэхдээ удирд лидер гэдэг чинь өөр хүн байхгүй юу? Өөрийнхөө араас олон түмнээ дагуулад явцдаг, гал руу ч ордог, цог руу ч ордог, ус руу ч орж чаддаг юм лидер байх хэрэгтэй байхгүй юу?